За тэгэхээр энэ жилийн хувьд Ус аймагт нөхөн сэргээлтийн чиглэлээр аймгийн эрдэнэ хүчтэй хурлын шийдвэрээр байгаль хамгаалах сангаас 40 сая төгрөгийг Өмнөговь, Тариалан, Түргэн, Хяргас гэсэн дөрвөн сумын нутагт нөхөн сэргээлт хийхээр төлөвлөж орж ирсэн. Энэ дээр нэмээд бид нэр Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичлэг урхаа гэдэг төсөл Ус аймагт хэрэгжиж байгаа. 2014 оноос хийж явж байгаа төсөл. Энэ төслийнхаа бас өдөр сүүлд Улаанбаатар хотоос уулзаж саналаа танилцуулаад 26 сая төгрөгийг бас Ус аймагт нөхөн сэргээлтийн чиглэлээр дэмжлэг үзүүлье гэдээ бид нарт бас шийдвэрлэж өгсөн. За Швейцарын хөгжлийн агентлагийн бид нэр хамтарч ажиллах чиглэлээр гэрээ байгуулад нөхөн сэргээлтэн дээр Швейцарын хөгжлийн агентлагийн тогтвортой бичлэг урхаа төсөл нь гар аргаар улан техникийн нөхөн сэргээлт хийгээд нөгөөсөндөө эвдэгцэн хөндөгдсөн газрыг шууд булчлаад нөхөн сэргийхэл тийм л чиглэлэр хэсвэлтэй гэрээгээ байгуулад 26 сая төгрөгийн дэмжлэгүүд нийтдээ 66 сая төгрөгөөр нөхөн сэргээлтийн тендер зарласан. За энэ жилийн нөхөн сэргээлтийн тендерийг аймгийн цэцэргийн орлогч байсан Батболдоор ахлуулсан 7 хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг эмнэлгээний хороо байгуулагдаад тендерийг зарласан. Тендерийг аймгийн эрдэнэ төлөөлөлтийн хурлын тэргүүлэгчдээр батлагдсан 15 оны журам байгаа. 15 оны журам ямар журам бэ гэхээр хөндөгдсөн газар нөхөн сэргээлт хийх аж ахуйн нэгж нөхөрлөлийг цонгон шалдруулж үйл ажиллагаанд хяналт тавих тухай журам. 15 оны чимд дарагта хурлын баталсан журам байгаа. Энэ журмын дагуу тендерийн хороо байгуулагдаад зарлаад цонгон шалралтаа хийгээд явсан. Тэгээд 7 сарын төгсгөлөөр цонгон шалралтаа хийгээд аж ахуйн нэгж төрийн бус байгууллагуудаар чигүүдэд зарлаад нийт 14 багцыг дээр цонгон шалралт зарласан. За 14 багцыг дээр нь болохоор Өмнөговийн орлогын гол, Өмнөговийн Цэрэнцэг, Тариалангийн Бургастаа, Тариалангийн Бур хавцал, Тариалангийн Мээрн, Түргэний Бургастаа гэсэн цэгүүд дээр, Тариалангийн Гид гэсэн цэгүүд дээр нийт 14 цэг дээр нөхөн сэргээлтийнхээ тендер зарлаад нийт 66 сая төгрөгийг шууд цэг болгон дээр. За одоо жишээ нь дээр байна л та. Өмнөгов зүүн орлогын голын 3 газарт 3.3 сая төгрөгөөр нөхөн сэргээлт хийнэ. За Тариалан сумын Бур хавцлын 5 газар 5.5 сая төгрөгийн нөхөн сэргээлт хийнэ. Сонирхож байгаа төрийн бус байгууллага аж ахуйн нэгжүүд нь оролцоно гэдээ нээлттэй тендер зарласан. Нээлттэй тендерийн дагуу 7 сарын сүүлээр сонгон шалралт хийгдээд аж ахуйн нэгж төрийн бус байгууллагууд нь сонгогдсон. Сонгогдоод эхний аж ахуйн нэгжтэй нь цэцэргийн орлогч Батболд журмын дагуу гэрээ байгуулсан. Тухайн гэрээгээ болохоор эхний гэрээг 6 төрийн бус байгууллага 2 компанитай гэрээ байгуулагдсан байна лээ. За байгуулагдаад үйл ажиллагаа явуулах дээрээ яг эхэлж байтал хууль зүйн сайд бэмц зөвхтийн алан тоот ус ангин цэцэр Батцайхан дээр ирсэн. За та бүхэн сошиал орчин мэдээлэл явсан харсан баг. Ерөнхийдөө дээр хууль зүйн яамд бүртгэгтэйгөө хууль ус журмуудаар аймагуд нөхөн сэргээлт нэрийн доор хууль ус халдварлалт хийх арга хэмжээ өгч байгаа байна. Энэ чиглэл дээр арга хэмжээ амнаа гэсэн чиглэлтэй бүх аймгийн стандартаар алан тоод явуулсан байсан. За аймгийн стандартаар ирсэн алан тоотын дагуу бид нэр үнэлгээний хороо тухайн алан тоотны хүрээнд асуудал авч хэлсэн. За ийм алан тоод ирсэн байна. Бидний яг болуулж барьж явуулж байгаа 15 оны энэ нөхөн сэргээлтийн журам маань яг хуультай нийцэж гэнэ үгээд шалгаад үсгэхэд манай 15 оны аймгийн хурлаар батлагдсан журам маань дээрээ бүртгэгтэйгөө тийм журам байсан. Хууль зүйн яамд бүртгэдэг. Тэгэхээр энэ журам хүчин төгөлдөр бус журам болчихж байгаа. За энэ хүчин төгөлдөр бус журмаар үйл ажиллагаа явагдаж байсан учраас үнэлгээний хороо дахиж хуралдаад цэцэргийн орлогч Батболд өөрөө байхтай гэсэн үг л дээ. Хуралдаад шийдвэрээ хүчингүй болгосон. Шийдвэрээ хүчингүй болгоод тухайн сонгон шалралтанд ороод тэнцсэн гэд мэдгдэл авсан байсан бүх аж ахуйн нэгж төрийн бус байгууллагуудаа мэдгдлийн хөрг өссөн. За ингээд энэний дагуу хүчингүй болсон. Та бүхэн энэ дээр нөхөн сэргээлт хийх боломжгүй юм аа. Үйл ажиллагаа зогсооно гэсэн асуудал тавиад мэдгдлүүдээ өгөөд бүх арга хэмжээг аваач гэсэн чиглэл өгсөн. Тухайн мэдгдэл өгч явах үед 3 компани, 4 төрийн бус байгууллага нөхөн сэргээлт хийхээр гарч байгаа шүү гэд гэлцсэн байсан. За тэгэнгუთ энэ дээр тухайн компаниуд маань бидэнтэй байгуулсан гэрээ сонгон шалралтын журмаа зөрчсөн асуудал бас үүсгэсэн. Нөхөн сэргээлтийгээ бид нэр тухайн газрын заагаад, цэгийн заагаад энэ цэг дээр төдөн төгрөгөөр л нөхөн сэргээлт хийнэ. 15 оны иргэдийн төлөөлөлтийн хурлаар батлагдсан журам дээр өөрчлөлт ороод 14 онд анх нөгөө хөндөгдсөн газрын хаягдал, ислам, утвал, угаалгыг дахин угаах замаар нөхөн сэргээж болно гэсэн журамтай байгаад мэргэжлийн хяналтын газраас тавьсан шаардлагын дагуу 15 он журмаа дахиад өөрчлөөд
нөгөө сэгсэр сэргээх гэдэг ойлголтыг байхгүй болгоцсон. Сэгсэр сэргээх гэдэг ойлголт байхгүй. Энийг бол та нар заагдсан мөнгөндөө тааруулж нөхөн сэргээх ёстой гэдэг шаардлагыг бид нэр гэрээндээ ч гэсэн зааж өгсөн шаардлагыг тавьсан байсан. Гэтэл нөгөө оролцсон компаниуд маань одоо гуйлан гэж ярьдаг юм одоо хэлбэрээр бүр сэгсэр сэргээх хэлбэрээр тоног төхөөрөмж янз бүрийн зүйл татж ирсэн. Тохиолдол үүсэн гут нэгэнт одоо хууль зүйн сайдын бичгтэй байна, мөн журам маань хүчингүй болцсон байна. Эргээд үнэлгээний хорооны гаргасан шийдвэрийг бас өөрснөө гуйл гарах хэмжээ өгчээс учраас бүгдийн таслан зогсоо гарах хэмжээнд авч эхэлсэн. За мэргэжлийн хилтийн газар маань удаа дараа тухайн байгууллагуудыг нэгэнт одоо үнэлгээний хорооны шийдвэр хүчингүй болоод та нарт буух мэдээлэл өртсөн байхад яагаад буухгүй байна гэсэн шаардлага тавиад зарим тоног төхөөрөмжүүдийн техникүүдийг лацдах арга хэмжээнд мэргэжлийн хилтийн байгууллагын зүгээс авч явуулжсэн. За энэний дагуу буухгүй болохоор аймаг засгийн захирамжаар 17-8 сарын 14-ний А380 захирамжаар ажлын хэсэг байгуулагдсан. Энэ ажлын хэсэгтэр бол надаар ахлуулаад манай бүрэлдэхүүн тамийн газрын дарга Батчаргал, хууль зүйн хэлтсийн дарга Алтан, мэргэжлийн хилтийн улсын байцаагч Баттулга, мэргэжлийн хилийн улсын байцаагч Минбаяр, цагдаагийн газрын дэд дарга дэд хурандаас Соронзон бол Тариалан замын улсын байцаагч Цогоо, байгууллагын нийслэлийн газрын бэлгийн өнгөсөн бүрэлдэхүүнтэй өнгөсөндөө энэ Тариалан Киргиз түргэн өмгөн сүнтэгт зохис зөвшөөрөлгүй хууль ёсоор газрын хэвлэлийн хүнсэн алт үйлдвэрлэх үйл ажиллагаа эхлүүлсэн аж ахуйн нэгж төрийн ус байгууллагын нөхөрлөл иргэдийн үйл ажиллагаанд хяналт шалгалт хийх улмаар таслан зогсоож албадан буулгах ажлын хэсгийг байгуулсан. За энэ ажлын хэсэг маань байгуулагдаад цэцэргийн тамийн газрын дараа Батчаргалаар ахлуулсан ажлын хэсэг яваад хугацаатай мэдээлэл өгсөн бүгдэнд нь. За 8 сарын 24-ний дотор тоног төхөөрөмжөө татаад өсөндөө байгаль орчны эсрэг гэмтэргээ таслан зогсоож бунуу гэсэн чиглэлтэй алуун тоотыг мэдээллүүдийг бүх нөхдүүдтэйгээр мэргэжлийн байгууллагууд дагуулж яваад мэдээлэл өгөөд ирсэн. За мэдээллийн дагуу буусан нисгийг шалган тогтоохоор надаар ахлуулсан ажлын хэсэг мэргэжлийн хилтийн улсын байцаагч Баттулга, цагдаагийн газрын мөрдөн байцаагч Мөнхнас нь байгаль орчны ажлын газрын мэргэжилтэн авах хэрэгсэн төлөөлөлтөд бид яваад 24-ний өдөр гарсан боловч зарим төрийн бус байгууллагууд компаниуд мэдээллийн дагуу үйл ажиллагаа зогсоогоод буусан байсан. Зарим компаниуд нь буугаагүй мөн мэдээлэл аваагүй нэг компани шинээр гарч ирсэн байсан. Тэрий дагуу мэргэжлийн хилтийн байцаагч нар бас давхар дахиж лацтаад буулгах гарах хэмжээг дахиж шаардлагын тавиад зармын хөөгөөд бид нэр орж ирсэн. Орж ирэнгуутаа 8 сарын 25-нд манайхаас албан тоот хилдээд мэргэжлийн хилтийн газар цагдаагийн байгууллагад явуулсан. За удаа дараа шаардлага тавиад мэдээлэл өгөөд энэ хууль ёс үйл ажиллагаа зогсоохгүй байгаа тул арга хэмжээ авч албадан буулгаж өгнө үү гэсэн албан тоотыг 8 сарын 25-нд өгсөн. За энэ албан тоотын дагуу мэргэжлийн байгууллагууд маань ажлаа төлөвлөөд 8 сарын 28-ны нэгдүгээр өдөр цагдаагийн газар мэргэжлийн газрын бүрэлдэхүүн албадан буулгах арга хэмжээ нөгөөсөндөө хүчлэн буулгахаар бүрэлдэхүүнээ нэмээд гарч ажилласан. Энэний дагуу бор хавцалд байсан дөрвөн аж ахуйн компаниг бүгднийг буулгаад ачуулаад нааша оруулж ирсэн. За ихэнх нь орж ирсэн. Зарим байгууллагууд дээр нь зөрчлөлийн хэргийг үүсгээд боршоороор хянуулаад нөгөөснөө шалгагдах шатанд асуудал нь явж байгаа юм байна. Ерөнхийдөө албадан буулгах арга хэмжээний ажлын хэсэг маань явуулсан ажлыг хөрвүүлэн хийж байна. Ерөнхийдөө энэ онд үүссэн газрын хэвлэлийн хууль ёсоор хөндөх арга хэмжээтэй холбоотой асуудал дээр төрийн зүгээс нэг иймэрхүү үйл ажиллагаа явуулаад шаардлага тавиад орсон үр дүнд хүрээд явж байна.